За юу яцхан залуусаа Dream PSD та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн хичээлээр та бүхэнд хэрхэн Element 3D дээр интро их талаар хичээл орох гэж байна. За тэгэхээр энэ бол видео Copilot-ийн заагаар өөрийнх нь арга барилаар хийсэн за тэгээд хичээл. Гэхдээ бас зарим ойлгохгүй хүмүүст бас тайлбарлаж өгөөд хийвэл бас илүү дээр бах. За тэгээд хэдүүлээ өнөөдөр юу ихэ үзцгээе. За боллоо. За тэгээд энэ дээр хэдүүлээ яаж эхлээд логогоо оруулах талаар хичээлийн хэлцгээе. За та өөрийнхөө ямар ч дуртай логогоо оруулж болно. За тэгээд файл. За тэгээд эхлээд бид нэр Windows Fat за энд байна. Тэгээд энд гарч ирнэ. За тэгээд бүгдийг нэтгэжүүлж хагаад за тэгээд энэ доод талд энэ хэсэг гарч байгаа. За энийгээ дарна. За тэгээд файл export за тэгээ fat to illustrator. За энийг дараад тэгээд хадгалах газараа зааж өгөөд за тэгээ ихний хэсэг болно. За тэгээ би шууд өмнөсгөр рүү орчих гэж бодож байна. За энэ. За тэгээд та мэдээж лого оруулна. За тэгээд лого чинь эхлээд file за тэгээд merge. За ингээд та illustrator-ийнхаа хадгалсан газрыг зааж өгөөд за тэгээ оруулна. Тэгэх юм бол зүгээр нэг хоёр хэмжээст дүрс гарч ирэх хэвээр. За тэгээд тэгснийхаа дараа бид нэр энэ extrude nerves за тэгээд энийгээ яг ингээд доор нь оруулж өгөх хэвээр. За би танд үзүүлээ. За зүгээр жишээ болгоо. За merge энийгээ эхлээд export at okay. За энэ. За тэгээд file merge за тэгэл за нэг тохонд энийг хаачих. За нэг иймэрхүү юм харагдах хэвээр. За тэгээ extrude nerves за тэгээ энийгээ доор нь оруулж өгөөд за тэгээд энийгээ сунгаж өгөөд за тэгээ мэдээж ботлох үйл ажиллагаа эхлэн за plugins за тэгээ TowerShell юуд нь та хитээсээ ботолж өгөөд за тэгээд ботсон бүх хэсгүүдээ энэ fracture гэдэг дотроо оруулж өгөх ёстой. Түрүүний яг энийг яг ингээд доод талдаа ингээд зүгээрээ ингээд оруулсан чиг оруулж өгөх ёстой. За тэгээд зөвхөн энээсээ бусдыг нь үлдээгээд за яг ийм болох ёстой. Тэгээд хэсгүүд нь зөвхөн за тэгээд fracture нь хаана байдаг вэ гэхээр энэ байна. Энийгээ дараад тэгээд доод талд нь за нэг ингэж оруулж өгөх ёстой. За тэгээд мэдээж save as за desktop дээр хадгалчихъя. За тэгээд after effect руу гарна. За ингээд бидний гол хэсэг эхэллээ. За тэгээд шинэ composition за тэгээд 1280 700 HD за болох бах. За тэгээд шинэ solid за энийг element гэд нэрлэжээ. За тэгээд effect element за тэгээд sensor of за тэгээд import гээд мэдээж хэдүүлээ project оруулж ирнэ. За энэ нь за тэгээд in apt гээд хоёр төрлөөр орж өгсөн баг хэвээр. За тэгээд apt дээр хэдүүлээ shader мэдээж хийж өгнө. За миний бодлоор энэ байхад бах. За тэгээд одоогоор яга харагдахгүй нэ гэж та бодож байгаа. За тэгээд энэний учир нь бидний texture буруу байрлалд орсон гэсэн үг. За тэгээд box за ингэхээр бидний яг гол texture-с гарч гарч байгаа сүүлийн box reverse тэгэхээр энэ илүү томлж гарч байгаа. За тэгээ энийг миний бодлоор нэг 3-3-ын харьцаатай за эсвэл 4-4 байх болох юм шиг байна. 4-4 за одоо болж байна. За тэгээ apt-ын хэдүүлээ оруулж өгье. За тэгээ apt дээр нь мэдээж улаан оруулж өгсөн. За тэгээд энэ хэсэг рүү орж байгаа хэдүүлээ улаан тал руугаа. За тэгээд энэ дээдлийн тусгалын хэсэг рүү орж байгаад за хэдүүлээ studio blurred за окей. За энэ илүү гоё гялалсан болж өгч харж байгаа.
За тэгээд энд нэг хэдүүлээ нэг чагт хийж өгөх ёстой санагдаж байна. За энэ. За ингээд бидний бүх хэсэг ингээд боллоо. За тэгээд баг зэргийн янзлах юм байвал энүүгээрээ янзлж болно. За тэг окей. За ингээд боллоо. За тэгээд хэдүүлээ камера оруулж өгье. За тэгээд камер 50 мм огт болох байх. За тэгээд C үсгээрээ камера хөдөлгөн хэдүүлээ C-гээрээ болдуулж, ойртуулж, хөдөлгөж явах болно. За элемент руу гарцгаая. За тэгээд гол тохиргооны хэсэг рүүгээ хэдүүлээ уулаад. За групп нэг дээр байгаа бидний. За тэгээд жоохон томорж өгөөд. За энэ цаахт болох байх. За тэгээд show multi object enable. За тэгээд scatter. За ингээд бидний ихний эффект гарч ирж байгаа. За тэгээд хэдүүл энэ дээр keyframe тавья. Key. За тэгээд 4 секунд байвал болох байх. За нэг. За 4. За ингээд дахиж контрол хийж бодож байна. За. За тэгээд 4 секундэн дээр мэдээж бидний юм байна. За тэгээд дөрвөлгөө авчаад scattering. За нэг иймэрхүү хат болох байх. Гэнэ. За ингээд анимашн яг баг зэрэг болж гарч байгаа. За дахиад жоохон энэ за. За тэгээд одоо камерны тусгал өдрөө оруулж өгье. За тусгалаа эхлээд хэдүүлээ оруулж өгье. За тийм учраас миний болохоор render. За тэгээд lightning. За тэгээд хэдүүлээ аль нь өөрсдөд чинь таалагдж байна авч байгаа. За нэг миний болохоор за default нь арай л дээр юм шиг байна. За тэгээд lightning руу гарч байгаа хэдүүлээ rotation хийж болно. За нэг энд за энд ахт болох байх. За одоо гэрлээж өгье. Layer new light. За тэгээ нэг гэрлэнийг за тэгээ жоохон синхрон хэдүүлээс оруулаад өгч гингүй байх. За тэгээ олдуулаад за нэг энэ за тэгээд layer settings за арай л гэрэл нь арай л их багш маань тийм учраас хэдүүлээ юм босгож өгөөд за дахиад гэрлээ хуулж агаад layer settings за тэгээд spotlight энэ ахт болох юм шиг байна. За тэгээд гэрлийнхаа хэсэг рүү гарч байгаа хэдүүлээ color дээр нь жоохон ажиллая. За баг зэрэг синхрон нэмэд өгчөд хангалттай. За ингээ боллоо. За одоо хэдүүлээ камераа байрлуулж эхлэе. За тэгээд эсвэл хэдүүлээ жоохон эргэлт бидний бас оруулж өгөх зүгээр ах. За тийм учраас хэдүүлээ яг хаана эргэж байгаас үзэтгээ. За scatter notlor particle rotation. За энэ байна. За тэгээд хэдүүлээ бараг 12 секундэн дээр. Тийм ээ. За тэгээд 12 секундэн дээр хэдүүлээ keyframe-аас харах хэрэгтэй юу үсгээд байгаа. За нэг гин дээр. За тэгээд 12 секундэн дээр очиход бидний за 10 секунд юм байна. За 12 секунд. За тэгээ энийг буцаага тэг болгочих. Тэгэх юм бол буцаа байранд орно. Одоо нэгэсэндээ үдрээд тэг буцаа байранд. За тэгээд эхлээд хэдүүлээ keyframe тавиад. За энэ маш их удирдлагын хэсгүүд байдаг болохоор бас толгой эргэж магадгүй. Тийм учраас хэдүүлээ бас болгоомжтой. Яг хаана гэж болвол за эхлэе. За энэ хоёрыг ашиглаж бодож байна. YZ, YZ. За тэгээд keyframe. За тэгээд хэдүүлээ 12 секунд. За
ихэд нэг энэ хавцаа лод аашлаа. Хаяа ингээд толгой өгчээд өгдөн. За тэгээд энийг хэдүүлээ эндээ авчих хэрэгтэй. Яг л төгсгөлтний хэдүүлээ яг тэгшгэн болох учраас за тийм учраас хэдүүлээ буцаагаад эхлэл дээр авчаад за тэгээд эндээс за тэгээд нэг жоохон хажууд. За тэгээд батраал за нэг эвхрээл за тэгээд манай дуу дууслаа бас гээл за нэг иймэрхүү байдалтай хэдүүлээ хийх болно. За тэгээд бид нэрийнх нэг үсрээд 13 секунд за нэг 14 секунд 2 секунд хэдүүлээс харъя гэж бодъё. За тэгээд нэг яг 14 секунд дээр таарч өгөөд за за ингээд бидний ихний анимашн ингээд анхны хэсэг нь бэлэн боллоо. За батгай. Тэгээ энийгээ бас хэдүүлээ ease болгож болно. За энэ төгсгөлийн хэсгийг episode дараад ингээд нэг цаг шиг юм болгох чинь их юм бол бас цаана арай л нэг өөр бас харагдана. За энийг бас болгоч гэж бодож байна. За боллоо. За одоо камер руу орцгоё. За тэгээд камера хэдүүлээ C үсгээ дарж удирдлагын хэсгээ тохируулах болно. За даатгая. За нэг энэ юу хөдөлж байгаа биш. Бидний одоо энэ 3 хэмжээст энэ лого хөдөлж байгаа биш. Харин эсрэгээрээ бидний камер хөдөлж байгаа гэсэн үг. Тийм учраас та санах хэрэггүй. За эхлээд хэдүүлээ тохиромжтой хэсгээ авъя. За миний бодлоор ингээд авчлаа. Ингээд тийм. За ингээд за тэгээд энэ хавцаа байх болох бах. За тийм ээ. За тэгээд ингээд явхад бас хэдүүлээ бас энийг жоохон ойрхон болгож өгмөр байна. За тийм учраас яг энийг нөгөө талаар нь за нэг энэ талаар нь за баг зэрэг ойртуулж өгөөд за тэгээд жоохон дэшигээ. За тэгээд 3 секунд. За тэгээд 3 секунд болоход хэдүүлээ бас жоохон ойртуулах шинжтэй. Учраас жоохон ойртуулж өгөөд тэгж болно. За харагдах. За болсон байна. За одоо keyframe-ийг харилцгаая. За тэгээд transform. За энд байна. Point interest position 2. За энэ хоёрыг. За тэгээд хэдүүлээ 3 секунд руу очоод. За тэгээд чидийг эхлүүлээ. За нэг энэ хавцаа байх болох бах. За тэгээд нэг ингээд нэг жоохон очвол зүгээр. За ингээд маш сонирхолтой анимашн хийж байгаа. За тэгээ одоогоор жоохон хиймэл харагдаж байгаа. Гэхдээ бид нэр энийг засах болно. За тэгээд хэрвээ гацаад байвал та энийгээ за хайл болгож болно, quester, third болгож болно. Тэгэх юм бол илүү хурдан унших болно. За би хайлт дээр тавьчих. За ийм болж байна. За тэгээ энэ дээрээ хэдүүлээ яг камераа таслах хэрэгтэй. Тийм учраас хаалт мэдэх бах. Та бүхэн яг одоо OP нэг хаалт байдгийг дөрвөлжин хаалт баха. За тийм. Тэгээ яг дараад за ингэ боллоо. Тийм учраас камер энэс илүү хөдлөхгүй гэсэн үг. За ингэ болж байгаа. За тэгээ энийг цаашаага хэдүүлээ дараачийн камера одоо суйрлуулцгаая. За hey new камера. За тэгээ окей. Камер 2. За хэдүүлээ ялгахын тулд бас энийг одоо олж болно. За камер 2 дээр таарж агаад за урагшлуулад за бас аль хэсэг нь гоё юм харж байгаа. За нэг миний бодлоор нэг энэ багт болох бах. Эсвэл эсрэг тал юм шиг байна. За яг интрон дээр ийм байсан. За нэг энэ за тэгээд хэдүүлээ transform мэдээ түрүүний хоёр keyframe асаагаад за тэгээд ингэж яваад нэг багцаагаар нэг 5 секунд хагастай за 6 секунд хахтуулах юм шиг байна. За тэгээд энийгээ баг зэрэг ойртуулж өгөөд жоохон доошоо болгож өгөөд за нэг ийм байдлаар өшөө энэс гоё гэж болно мэдээж. За энийг эпис болгочих. Тэгэх юм бол илүү гоё бас зөөлөх орох болно.
За энэс цааш камер явахгүй хэдүүлээ. За тийм учраас түрүүний хаалтаа дараад. За ингээд хэдүүлэнгийнхэн лого яг ингээд байрлалд орж байгаа. За ийм амархан хэдүүлээ бас энийгээ бас дахиад жоохон салах хэрэгтэй. Энд харж байгаа камерын илүүсийг энд орсон. Гэхдээ бид нэр энийгээ буцаагаад нөгөө талаар дарах юм бол нөгөө талдаа буцаад очиод байгаа гэж байгаа. Тэгвэл хэдүүлээ энийг таслах хэрэгтэй. За тийм учраас Ctrl Shift D. За тэгээд энэ доотлын устгах нь. За тэгээд бидний keyframe зүгээр гарах гэж бодож байна. За зүгээр байна. За ингээ боллоо. За хэдүүлээ одоо жоохон гэрлээ засч өгье. За тэгээд баг зэргийн нэмэлтүүдийг бас хийж өгөөд тэгээд өнөөдөр хичээл дуусгуулна. За элемент руу орцгоё. За тэгээд элементийн нэг гол чанар нь болохоор та яг cinema дээр өнгөний засал хийдэгтэй яг адилхан. За бараг адилхан гэхээс илүү одоо илүү сайн харагдах байдалтай байдаг. За тийм учраас энэ ambient occlusion за тэгээд enable хийгээд за баг зэргийн 1.2 инхээр сүүдэр нь илүү гоё болж өгөн. За баг зэрэг болох юм шиг байна. За тэгээд show you орж болох үедээ glow оруулж болно. Glow за инхээр илүү гоё тав харж байгаа. Бэлтж өгч байгаа. За тэгээд glow-ийн хэдүүлээ нэг за ийм байх болно гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ бас улаан өнгөрөөн бас оруулж өгч бодож байна. За тэгээд ийм жоохон цагаан улаан дөө. За тэгээд хэрвээ гацаад байвал элемент 1.5-аас дээш яах. Энд хагас рендертэй эсвэл draft нэг ийм байдлаар гацаахгүй гэж нэг юм гаргаж өгсөн. За тэгээд өшөө юу байна? Хэдүүлээ. За ambient occlusion болсон. Render болсон. За өшөө fog аха. За энэ. За тэгээд ингээ жоохон мэдчихлээс текст чинь л гоё явах. За тэгтээ яхаа. Миний бодлоор за fog-ийг зөв асаага орхичих. За энд багт болно доо. За тэгээд motion blur оруулж өгч болно. Жоохон бүдгэрүүлэх байдалтай. За тэгээд хэдүүлээ depth field руу удахгүй орох болно. Та энийг юу гэж зарим мэдэх бах. За focus гоё юм гэж яг нэг focus гэж гаргаж байгаа юм шиг. За нэг тийм байдаг тэгээд. За ийшээ орё хэдүүлээ. За тэгээд хэдүүлээ гэрэл түүхийн нэг баг зэргийн нэг өөрчлөлтийн хэсгийг үзүүлдэг. За нэг энд тусгал нь оруул арай гоё ах. За ийм байх болох юм шиг байна. За тэгээд ambient occlusion за энэ төшөө одоо advanced option за энийг миний бодлоор нэг 2 болгочвол илүү наривчлалтай харагдах хэвээр. За 4 болох гэж бодож байна. Ялгаа нь рендерсны дараа гарч ирэх хэвээр. За хэдүүлээ одоо энэ дэр нэг дахиад нэг янзлалт хийгээдгээ. Миний бодлоор texture арай л жижигхэн байх шиг байна. Тийм учраас хэдүүлээ нэг 5 юм байх. Тийм санаатай тийм. Эсвэл өөр texture оруулж өгсөн болно. За энэ хатах байх. За тэгээд box. За box. Эсвэл гэлэлтсэн гоё. За зүг хэдүүлээ үзье. Ямар ч болох нь. За би яг хуучин ямар texture гэсэн мартчих. За миний бодлоор энэ л байсан санагдаад. Тийм ээ. Энэ л байсан санагдаж байна. За ингэж хэлээ. За окей. Төлөө хуучныхаа texture. За тэгээд шүү
юм гэвэл за ингээд бараг л болчих шиг байна. За хэдүүлээ depth field оруулж өгье. Камер тус үр дээр. За тэгээд AA гэж дараад 2 удаа A үсгээ дараад эхний хэсгийн камерын одоо бүдгэрүүлэлтийг оруулж өгье. За энэ байгаа ч depth field. За энийг on. Одоогор юу ч харагдахгүй. Яг л элементэд бид энийг яг зөв оруулж өгөөг учраас гэхдээ бас элементэд бас өөрт нэг юм байх хэрэгтэй. За depth field энийг одоохондоо хэдүүлээ focus гэдгийг тавьчих. Тэгэх юм бол хэдүүлгийнхэн focus хаана гэж байгаа. За focus distance 250 байхад болох байх. За одоо бид энд үзүүлье. Альбтэн тавь. За тэр улаан явж байгаа бол бидний яг тод харагдах одоо focus гэсэн үг. За шүү нэг. За миний цаахт болох байх. Тэгтээ хэдүүлээ бас эхнээс нь бас гоё илүү болж байна. За тааруулаад төсөвлөл рүү аваачаад за тэгээд яг хаана гэж болох вэ? За нэг энэ авцахт болох байх. За ингээ боллоо. За тэгээд элемент руу хэдүүл ороод шийдэн үзцгээе. За хараадахыг. Blur focus of pixel blur. За ингээд болж байна. За одоогоор маш муухай харагдаж байгаа харж байгаа. Тэгээд учраас хэдүүлээ энэ дээр blur-ийн за 50% дээр. За тэгээд энэ zoom хэдүүлээс багасгаж өгье. Энийг маш багаар тавьж өгөх хэрэгтэй. Тэгэх бол хэдүүлээс яг юу гэж байгааг бас харахгүй. За нэг энэ хавцаахт маш гоё харагдаж харж байгаа. За тэгэл яваал одоохондоо за full render үзцгээе. За энийг 4 байхад юм байгаа юм чинь хэдүүлээ нэг 6 олгочвол бас илүү гоё болох байх. За болж байна. За нэг fit. За нэг иймэрхүү харагдана. За тэгээд дараачийн хэдүүлээ хэсэг рүү гаръя. За хараадахыг хэдүүлээ камер 2. За энд. За одоо мэдээж камер 2-ийнхоо depth field-ийг масаж өгье. За энд. За тэгээ мөн адил элементийнхаа хэдүүлээ focus-ыг тааруулж өгөөд. За энийг нэг 250. За тэнд явж байна. За тэгэхээр эндээс эхлээд за нэг эндээс эхлэхэд болох байх. За тэгээд урагшаа яваад focus мэдээж хасана. Түлхээ. За тэгээд нэг энд очиход за энд очиход болно гэж бодож байна. Тэгээ нэг хэдүүлэн focus 12 багт болох байх. За үзцгээе. Түлхээ бас юу хийснэ. За доошоо болгоод түлхээ энэ за pixel blur. За маш гоё энэ дээр ингээ бүдгэрч за тэгээ голдоо бас маш гоё тодорч өгч байгаа. Тэгээд тэр жоохон засахыг хүсвэл 14 засахыг хүсвэл энэ blur-ын жоохон хэмж өгөөд. За тэгээд нэг юм анхааруулхад энэ focus таны компьютерийн хүчийг маш их модох болно. Тийм учраас аль болох багаар өгөх хэрэгтэй та. Нэг гарч байгаа минийх хүртэл гацаад тэгээд бас явж өгөхгүй гарч байгаа. Тийм учраас хэдүүлээ нэг маш багаар өгөх хэрэгтэй. За нэг энд багт бол палпитэн төвчөр тавьчих. За боллоо. За ингээд Аранхуйбаатар гарч ирээд нэг хэдүүлээс өрөөг нь гаргаж бодож байна. За энэс цаашаа мэдээж манай Аранхуйбаатар хэсэг. За тэгээ энэ дээр юу гэж хэлсэн санаж байгаа. За тэгэл Dream PSD гэж. За тэгээд энэ дээр хэлээ тааруулж өгөөд. За тэгээд нэг F4-өө дарж агаад 3 хэмжээс рүү оруулаад. За тэгээд
мөн адил transform. За тэгээд элементийн мөн адил transform хэдүүлээ энэ дээр алт очоо. За тэгээд энийг y-гэтэйгээр холбож өгнө гэсэн үг. За ингэх юм бол миний бодлоор манай үг яг энэ Харанхуй Баатартайгаа адилхан гоё хөдөлж өгч гарч байгаа. Одоо дахиараа. За арай л өөр. Гэхдээ хэдүүлээ x-ийн нас муу адил холбож өгч болно. За x. За тэгээд x-ийн уучлаарай x биш юм байна. Z-ийн Z-ийн энтэйгээ. Дахиад ухрааж агаад Z-ийн. За одоо хараадахыг хэдүүлээ. За бас арай л жоохон өөр юм шүү. Гэхдээ энд нөлөөлөхгүй байх шиг байна. Уучлаарай. Z-тэй холбож болохгүй юм гэдэг. За тэгээд нэгийг хийж байгаа зам голлуулад за нэг ийм байдлаар хийж болно. За тэгээ өнгийн дүүлээ цагаан талраа. За энэ ягаад ингэж байгаа вэ? Нөгөө нэг сүүдэр гэрэл хоёр нэг ороод байгаа. Тэгээд нэг жоохон өнгөн жоохон ингэж байгаа. Тийм учраас та жоохон гэрлийн янзлж өгөх хүсвэл light дахиад нэг light урд талд нь гаргаж өгөх хэрэгтэй. Тэгэх юм бол гэрэл нь арай гоё болно. За одоо нэмэлт заслуудыг хийцгээе. Хэдүүлээ. За ингээ бидний гол depth field одоо фокусдах ингээ боллоо. За одоо layer new render гэдэг шиг. За just layer. За энийг хэдүүлээ looks. За presets хэдүүлээ looks Magic Ball looks хэрвээ танд байгаа бол мэдж байгаа. За жоо хөвлөн. За одоо хажуу тал руу ороод аль нь таалагдж байна. Мэдээж тийг явна. За энэ их болох юм шиг байна. Эсвэл blue sky. За энэ их болох хаа. За тэгээд хэдүүлээ бас за нэмэлт юм хэрэггүй гэж бодож байна. Бүгд стикерч өгсөн за юм гэж. За finish. За ингээ илүү шал өөр болж гарч байгаа. За тэгээ энэ дээр хэдүүлээ бас дахиад tint баг зэргийн tint. За тэгээ ингээ багсгаж өгөө. Хэдүүлээ өнгийн жоохон уусгаж өгье. За одоо хэдүүлээ энэ дээр дахиад нэг нэмэлт юм. Just layer. За энийг хэдүүлээ curves. За энэ дээр curves би жоохон цаа талын контрастыг бас илүү гоё болгож өгмөр байна. Тийм учраас тэгээд ногоон би жоохон болгож өгч бас гоё болж байна. За ингэ болоо. За тэгээд optical layer оруулж өгье. Layer new solid. За нэг OP. За тэгээд энэ дээрээ уушлаа. Optical layer. За тэгээд pack. За тэгтээ хэдүүл энэ дээр ямар ч тийм сүртэй presets дээр хэрэглэхгүй. За click clear all. Yes, ганцхан нэг. За окей. F4-д дарж агаад нэг add. За тэгээд энэ яг хаанаас гэрэл тусч байгааг сайн харъя. Хэдүүлээ. За миний бодлоо нэг энд байхад за нэг энд л байхад болох юм шиг байна. За тийм энд л байх юм шиг. За тэгэл bright-ийн жоохон нэмж өгөөд scale-ийн жоохон нэмж өгөөд хэдүүлээ энэ дээр бас tint энэ өнгийн цэнхэр тал руугаа дэж. За тэгээд дахиад жоохон нэмэгдчихье. За тэгээд энэ дээр
хэдүүлээ corpus нэмж өгч болно. Илүү гоё харагдуулах болно. За харж байгаа. Арай өөр гоё уусч өгч гарч байгаа. За тэгээд яг энэ 3 секунд болоход дараачийн optical flare-ийн та дахиж хуулж тавиад мэдээж яг зөв байх ёстой газарт нь одоо оруулж өгөх ёстой. Одоо жишээ нь энийг дахиад болгохдох. За тэгээд optical flare. За энэ талд нь энэ optical flare-ийн хэдүүлээ муу адил түрүүний салгах аргаараа хаалтаа игээд за тэгээд дараачийн optical flare-ийн мэдээж хэдүүлээ бас дахиад салгах аргаараа дээдлийнх нь мэдээж за ингэ бол. За тэгээд хамгийн сүүлийнх нь энэ талаас гэрэл тусч өгч байгаа. Учраас хэдүүлээ нэг дахиад салгаж өгөөд за ингээд доод талын Ctrl Shift D нэг болохгүй delete. За одоо энийх нь гэрэл нь навшлал буруу гарцсан гэж байна. За энд байна. За энд байсан санагдаж байна. За тэгээд дуугаа оруулж өгөөд тэгээд бас илүү гоё хийж болно. За тэгээд сүүлийн арга барилаа заагаад өгье. Одоо энэ хичээлийн project руу гарч жагаад 16 бит болгоод шинэ composition дотор оруулж өгөөд юу ч өөрчлөгдөхгүй бидний энэ өртөө одоо энэ project нэг group дотор орсон гэсэн үг. За тэгээд Windows Insta Film Script одоо гадна засал. За тэгээд энэ миний group дотор байх хэвээр та бүхэн ороод үзээрэй. Тэгээд за шууд доод талд нь би танд татгаар тавьсан. Тэгээд шууд татж аваад тэгээд үзээрэй. За 720 учраас 720 инхээр одоо нэг таны төвлөрөх байдал нэр орж өгөх болно. За тэгээд grain нэмээд өгчээ. Ингэх юм бол илүү бодиттой бас харагдах болно. Grain-тэй grain-г бол маш том ялгаатай харагдах болно. За тэгээд түлээ рендерлээд тэгээд бас та ямар болохоо тэгээд үзээрэй. За тэгээд өнөөдрийн хичээл энд хүрээд өндөрлөлөө. Ингээд та бүхэнд маш их таалагдсан байх. Тэгээд өөрийн гэсэн лого, за тэгээд нэрээ маш сонирхолтойгоор одоо энэ Element 3D дээр хийж үзээрэй. За тэгээд Element 3D бас хөөрхөн график хүчин чадалтай компьютерт бас суух болохоор бас гайгүй компьютертай гэж бодож байна. За тэгээд дараагийн хичээл хүртэл өдөр баяртай.